Манай ус хөрлөд дотоод үйлдвэрлэлд хэдий ч өнөөсөлт 2022 оноос хойш 89% өсөд baina. Угтаа өмнөсөн хугацаанд горил үйлдвэрлэгчдэд үнэ тогтвортой байх үднэс 100 гаруй тэрбум төгрөгийн хэмжээтэй зээл олсон боловч үнэ хэд дахин нэмсэн учраас импортын татврыг тэглэх шийдвэр гаргаж ирсэн юм аа. Өнөөдөр нөгөө талд нь бензин 60% өссөн. Байдл горил нь өөрөө 89% гэдэг бол одоо бид нар чинь дотоодtong ул нь үйлдвэрлэдэг гэж бош штт. Аа тэгтэл гаднаас импортор 100 авдаг бензин өнөөдөр 60 гаруй хувьтай өсч байгаа хад гурлын нэг гэж өссөн байдал нь их одоо олонний анхаарлыг татсан л та. Цаашлаад энэ төрийн тодорхой зохицуулт хэрэгтэй юм байна гэж харсан. За өнгөрсөн хугацаанд энэ гурлын үйлдвэрлэгчдээ бас төрөөс дэмжээгүү мөн ихэр дэмтсэн байдаг юм байна. Бага зугаад тэр бүнг дөнгө хөнгөлтөй зөвлөлдөгц юм байна. А энэний шалтгаан нь юу гэхээр тэр өнөө доктортой байлгач ээ. Нөгөө тареалын эрхлэгчдээс улан бодаг гэж хөдөлтөж аваарай гэх зэргээ ийм зорилт таар одоо зэлийг олгсон байдаг. Тэгэхээр бид нар цаашдаа энэ тото толтой бид нар 100% хангаж чадхуйц хэмжээнд байгаа энэ горилла стратегийн бүтэц түүне. Мэдээж энэ тарэлийн эрхлэгчтэй бодлого яах вэ? Горилын үйлдвэрлэгчтэй бодлого яах вэ? Тэгтэр нэгдүгээр хэрэглэгч ирэх ашиг. А хоёрдуг үйлдвэрлэгч ирэх ашиг түүхийд. Тарэл тарэлмич ирэх ашиг. За мэдээж энэ хөдөл таач ирэх ашиг гэдгээр тооцоо хийж байгаа. Жижиглэнгийн хөдөл таач ирэх, бөөний хөдөл таач Хөнгөрсөн усанд гүрлийн 1 кг 5000 төгрө төрсөн байхад тариалангийн салбараагаа зөв өсөр хөгжөхөстэй. Тэмч учраас нэг төрүн тариалангийн эрхлэгчтэй төрөөс бодлогоор дэмжих ёстой гэдгээр ажлын хэсгийн сал нэгдсэн байна. Ажлын хэсгийн зүгээс мэрэгжлийн экспертүүдийг урьж, ажлууж улаан боотын үрийг гадар суулхаас эхлээд ургацаа хураан горил болон хэрэглэгчийн гарт хүртлэх бүх үртийг нэрэмжлэн тооцоолохаар төлөвлөжээ. Өөрөөр хэлбэл боттой судалгаатай андаж асуудлаа шийдвэрлэх шаардлагатай байна гэдгийг онцлж байгаа юм.